Улсын хурлын дарга эрх мөшүүдээ. Улсын хурлын гишүүн Ээлийн Хамгаалалтын Ганбаатар нарын гишүүдээс 2020 оны 12 сарын 3-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн бичлэг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурл 2020 оны 1 сарын 9-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэн шийдвэрлж анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн. Төрийн байгуулалтын байнгын хорооны 2020 оны 4-р тогтоолоор Улсын хурлын гишүүн энэ энх болдоор ахлуулан гишүүдэд Улсын хурлын гишүүн А. Адиас Уран, С. Бямцох, Д. Тогтгосрон, Х. Нимбаатар нарын бүрэлдэхүүнтэйгээр хуулийн төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэгтэй ажлын хэсгийг байгуулж ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээллээр хангах үүрэгтэй ажлын дэд хэсгийг ерөнхийлөгчийн тамгын газар, сонгуулийн ерөнхий хороо, улсын бүртгэлийн ерөнхий газар, харилцаа холбооны зохицуулах хороо, цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар, гадаад хэргийн яамаас төлөөлөл оруулсуулан байгуулж ажиллаа. Төслийг хэлэлцүүлэхэд бэлтгэх явцад ерөнхийлөгчийн тамгын газар, сонгуулийн ерөнхий хороо, улсын бүртгэлийн ерөнхий газар, харилцаа холбооны зохицуулах хороо, цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар, гадаад хэргийн яам, үндэсний аудитын байгууллага болон Улсын их хурлд гарц намын бүлгээс ирүүлсэн саналыг ажлын хэсгээр хэлэлцүүлж Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 71 санал, найруулгын 3 багц саналыг бэлдлээ. Байнгын хороо 2020 оны 12 сарын 10-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу байнгын хороо хуулийн төслийг зүйл бүрөөр хэлэлцэж ажлын хэсгийн дэмжсэн санал хураалтах ажлын хэсгийн саналыг дэмжсэн санал хураалт явуулах үед сонгогч саналаа өгснөйг илтгэх бэхэн тэмдэглэгээ сонгогч сонгогчдын нэрийн жагсаалт өөрийн болон өөрийн байнга орсон сууга хагийн бүртгэлд бүртгэлдсэн нийт сонгогчийн мэдээлэлтэй танилцах эрхтэй бөгөөд сонгогчийн нэрийн жагсаалтанд бүртгэгдээгүй эсвэл буруу бүртгэгдсэн асуудлаар гомдол гарах эрхтэй байхаар хэсгийн хорог аймаг нийслэлд 30,000-аас дээшгүй сонгогчтой байхаар аймаг нийслэл сум дүүргийн сонгуулийн хороодын даргаар тухайн шатны засаг даргын тамгын газрын дарга эсвэл тамгын газрын даргын үр гүйцэтгэгчийг томлохоор сонгуулийн хороонд сургалтанд хамрагдаж гэрчлэгээ авсан төрийн захиргааны болон төрийн үйлчилгээний албан хаагчийг нээлттэй бүртгэсний үндсэндээр томлон ажилуулахаар хорооны бүрэлдэхүүн тухайн шатны цагдаагийн болон улсын бүртгэлийн асуудал эрхсэн байгууллагын төлөөлөл орсон байхаар иргэний сонгох сонгогдох эрхийг хууль бусаар хязгаарлах сонгогчоос саналаа чөлөөтэй илэрхийлэхэд хөндлөнкөөс нөлөөлөх саад учруулахыг хориглохоор иргэний шилжилт хөдөлгөөнийг санал авах өдрөөс 60 хоногийн өмнө зогсож сонгуулийн дүнг нийтэд мэдээлсний дараах өдрөөс сэргээхээр ерөнхийлөгчид нэр дэвшүүлэх ажиллагааг санал авах өдрөөс 40 хоногийн өмнө эхлүүлж 3 хоногийн хугацаанд дуусгахаар сонгуулийн сурталчилгааны хугацаа 15 хоног байхаар сонгогчийн нэрийн жагсаалтыг хэсэг бүрт авахаар хяналтын тоолгыг 100% гараар тоолохоор санал авах байранд дуу дүрсвч хяналтын камер байрлуулахаар сонгогчийн бүртгэлийн төхөөрөмж ажиллахгүй эсвэл ажиллах боломжгүй болсон бол сонгогчийн тухайн үеийн гэрэл зургийг авч овог нэр регистрийн дугаар бүртгэлийн хууц солгосон цаг минутыг тэмдэглэсэн архив үүсгэх талаар болон сонгогчдын нэрийн жагсаалт үүлдэх, хэвлэх, үргүүлэх, өөрчлөлт тавих хяналтыг сайжруулах чиглэлсэн 70 орчим зарчмын зөрүүтэй саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Тус байнгын хороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг үрчлэн хэлцэж санал хураалт явуулж олонхийн санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан болно. Эрх мөгшүүдээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг дагаж мөрдөгч өрмийн тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцсэн шийдвэрлэж хийх та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.